Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч гайхалтай амт, гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаана ч хэзээ ч уух уутаа хөдөлмөжтэй Kobos Go. Охид. Охид ой. Аа чи юм. Хөвгүүд Тоглож. байна. Ваа маа. Я я. Хөөх хар даа, манай гурав тоглоом тоглож байна. Ямар тоглоом юм бол доо? Өө, энэ Бонго нэрээ дүрсэхүү штэ. Манай Мишелийн толгой руу зогчих юм. Яана, Мишель уурлачихсан уу? Нэвтрүүлэгтээ хамт байгаа найзууддаа баярлалаа. Ингээд бүгдээрээ найзтайгаа танилцъя. Сайн уу? Сайн. За, ямар хөөрхөн инээд алцсан хүү вэ? Хэн гэдэг вэ? Бүрэн төгс. Ёстой мундаг шүү дээ. За, хэдэн настай билээ? 7. Харж байна уу хүүхдүүдээ? Манай найз өөртөө үнэхээр итгэлтэй юм шүү. За, ямар авьяас үзүүлэх вүлээ? Дуу, шүлэг, оньсого, ертөнцийн 3. За, сайн байна. Авьяасаа сайн бэлдэж ирсэн байх гэж бодоод Көбс ков найз нь өөрийнхөө гарын бэлгийг өгье. Амжилт хүсье. Баярлалаа. За, баяртай. Найзуудаа, найз маань авьяас үзүүлэхээр явлаа. Хамтдаа авьяасыг нь харцгаая. Бүрэн төгс найз маань авьяасаа үзүүлэхээр тайз руугаа алхаж байна. Найз маань ямар авьяас бэлдэж ирсэн байгаа бол? За, бүрэн төгсөө. Бонго мажиг Мишель гуравтаа авьяасаа үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. Хүү найзаа. Чиний энгэр дээр ямар медаль байгаа юм бэ? Онцорглогдны медаль. Хөө. Энэ хэзээ авсан медаль юм? Нэгдүгээр ангид байхад. За. Тэгвэл онц сурлагатан найзынхаа авьяасыг үзэхүү гурвуулаа. Тэгээ. За найзаа, дуугаа дуулаарай. Үүлэн хадган урсан үлгэрийн сайхан нутаг мөнгөн хогнаацаа мөрөн ол усаа дартаггүй тунгалаг тал шиг тойрон том нуураа насагнах аюулгүй даанч амгалан үлгэе таван эрдэнэс үргэн мөнх морь бэлдсэн тавар түмэн ардан тамиг амьдралтай хорвоод энэ сайхан осгүй дэд миний хороо миний хороо миний хороо бүдрэг чулуугийг хөрсөн бөмбөр дэгцэн морьдууд саруул талдаа дэгцэн салхин хөлд унага хайраа дэдлэн үлддэг хамаг дотн бүхэн газрыг нүнсэн үлддэг хүний дээд эх орон таван эрдэнэс үргэн мөнх морьд бэлдсэн тавар түмэн ардаа тамиг амьдралтай хорвоод эндүү сайхан осгүй дэд миний хороо миний хороо миний хороо. Баяр хүргэе. Яасан гоё дуулдаг юм бэ? За найзаа, чи шүлгээ сайн ажилласан уу? Тийм. Ямар шүлэг унших билээ? Дэлхий би үүрч явна. Хөө. За, тэгвэл шүлгээ сонсъё найзаа. Үүргэвчин чинхэн цүнхэнд минь үзэг харандаа ном дэвтэр үзтэл бүгд бүрэн бий. Үзэж сонирхох бүх юм бий. Газар дэлхий хүн амьтантайгаа гадаа далай хүчит давалгаатайгаа улс гүрэн хот хосуунтайгаа уудам нутаг мал сүрэгтэйгээ сурах бичгийн минь хуудсанд байдаг юм. Эрдэм ном цүнхэнд минь байна. Дэлхий би үүрч явна тэгэд л дагаад алхаж явна. Аа. Найзаа, чи ямар мэргэжилтэй болохыг хүсдэг вэ том болоод? Зохион бүтээгч. Хоо, юу зохион бүтээх юм? Машин. Яа! Бонго бид хоёрын дуртай машиныг зохион бүтээх юм уу? Удаагүй явдаг. Хөө. Ямар гоё юм бэ? Харин тийм. Утаагүй машин гэдэг чинь ёстой гоё юм байна. Аха. Тэгвэл Улаанбаатар хотын утаа байхгүй гэсэн үг шүү дээ. Тий. Их юм байна. Ёстой мундаг. Заавалгүй зохион бүтээн шүү. За юу нэ за. За. За мундаг. За найз одоо бид гуравт оньсгой талгаарай. Хүнийг хаашаа ч хүргэдэг хатгай харваатар. Хөөх юу юм болоо? Машин. Зөв. Yeah! Та хоёроос мундаг юм бэ? За одоо манай найз чинь зуур цэцэн үг гэлээ ш тийм ээ? Зүр цэцэн үг биш. ертөнцийн Аа, гурав. ертөнцийн гурав. За тэгвэл ертөнцийн гурвыг сонсъё. ертөнцийн гурван тэнэг эрхэм тэнэг морио магтан дунд тэнэг эхнэрээ магтан адгийн тэнэг бие магтан. Ёстой үнэн үг шүү. Баяр хүргэе. За найзаа, ийм мундаг найзыгаа одоо би харин дараа чи үе болох азын хүрт буландаа урьж байна. Хүүхдүүдээ би бүрэн төгс найзтайгаа азын хүрд буландаа хүрэлцэн ирлээ. За чи азын хүрд дүрмийг мэдэх үү? Мэднэ. Тэгвэл хоёулаа үзэгч найзууддаа тайлбарлаад өгье дөхөө. Хүрдийг эргүүлнэ, хүрдэн дээр таарсан асуултыг хариулна. Чуман дээр таарсан асуултанд хариулна тийм ээ? Тий. За чи бэлэн үү найзаа? Бэлэн. Тэгвэл би хүрдээ эргүүллээ шүү. Чамд амжилт хүсье. Хүрд эргэлээ. За одоо хэн дээр тарахыг бүгдээрээ харцгаая. Хөө Мишель дээр таарчлаа. За одоо Мишелийн асуултыг харъя. Сармагчин ямар жимсэнд дуртай вэ? Тэгж гэнэ үү? Тэгж гин. За тэгвэл найзаа, сармагчин ямар жимсэнд дуртай юм болов? Гадил. Гадил бананд дуртай тийм ээ? Баяр хүргэе. Ёстой мундаг найзаа за цохиорой. Яа. Ёстой мундаг. Одоо үедээ яах вэ? Бэлэгтэй тооройгоо шилжинэ. За найзаа, энд нэгээс 9 хүртэл тоонод байгаа шүү. За юу? За. Чи найздаа дуртай нэг тоогоо хэлээрэй. 3. Гурвын тоон дуртай юу? За тэгвэл хоёулаа гурвыг эргүүлье. Cadbury тоглоомтой шоколад байна. Манай за. Баярлалаа. Зүгээрээ. Хүүхдүүдээ найз маань азын хүрд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа. Одоо харин найзыгаа тайзан дээр нь эргэн ирж байна. Баяр хүргэе найзаа. Амжилттай асуултанд маань хариуллаа. Тэгэхээр одоо мундаг найздаа ивээн тэтгэж байгаа гарын бэлгүүдийг өгье. За. Манай нэвтрүүлэгт орсон чинь ер нь ямар санагдаж байна сэтгэгдлээсээ бид нарт хуваалцаач. Гоё байна. За, юу нь гоё байна? Авьяас үзүүлэх. Тийм шүү дээ, тийм ээ. Манай найз чинь их амжилттай оролцож шүү дээ. Авьяасаасаа үзүүлсэн азын хүрдийн буланд бас амжилттай асуултанд хариулсан тий. Тий. За тэгэхээр одоо мундаг найздаа бонгоны ич дээрээ бэлэг гаргаж өгье. Бонгийн шидэт тайзан дотор бэлэг гарч ир. А бид өгье. Бон. Заран! Авьяаслаг багачууд нэвтрүүлгийн ивээн тэтгэгч хаан ч хэзээ дуугах тохиромжтой Кобоско. Мөн гайхалтай амттай, гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколадыг бас бэлэглэж байгаа шүү. За юу нэ за. За. За, бүрэн төгсөө. Тэгээд бас ирээдүйд мундаг сайн зохион бүтээгч болоорой гэж гурван найз нь хүсэж байна. Баяртай. Баяртай.